Улаанбаатар метро төсөл. Улаанбаатар метро төсөл нь Толгойтоос Амгалан чиглэлд нийт 19.4 км урт, 15 өртөөтэй засвар үйлчилгээний депотой байна. Төсөл ашиглалтанд орсноор 2030 онд 15 мянган зорчигч, 2040 онд 17 мянган зорчигч тээвэрлэх бөгөөд алслагдсан дүүргүүдийг хотын төвтэй холбосноор хот доторх болон дагуул бүсүүдийн хөгжлийг жигд хангах боломжийг бүрдүүлнэ. Мөн метроны өртөө орчмын 1318 га нутаг дэвсгэрийг худалдаа үйлчилгээний зориултаар дахин төлөвлөн хөгжүүлнэ. Улаанбаатар метро төсөл нь зөвхөн дэд бүтцийн томоохон бүтээн байгуулалт бус, байгаль орчин, нийгмийн тогтвортой хөгжлийг хангахад чиглэнэ. Төслийн техник эдийн засгийн үндэслэл болон байгаль орчин, нийгмийн нөлөөллийн үнэлгээг олон улсын стандартын дагуу боловсруулж холбогдох яам мэргэжлийн байгууллагуудаар баталгаажуулаад байна. Мөн нийгмийн суурь судалгааны ажлыг өрнүүлж нийт 5 дүүргийн 48 хорооны иргэн, олон нийт болон жижиг дунд бизнес эрхлэгчид, төрийн болон төрийн бус байгууллагууд, салбарын эрдэмтэн судлаачид, тухайн орон нутгийн төсөл хөгжүүлэгчдийн төлөөллийн санал зөвлөмжийг техник эдийн засгийн үндэслэл, байгаль орчин, нийгмийн нөлөөллийн үнэлгээнд тусгасан. Улаанбаатар метро төслийн барилга үсрэлтийн гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах нэгдүгээр шатны тендерийг 2025 оны 4-р сарын 28-ны өдөр нээсэн. Тус тендерт 7 улсын 27 аж ахуйн нэгж байгууллага материалаа ирүүлсэн. Төслийн 2 дугаар шатны тендерийн баримт бичиг болон техникийн тодорхойлолтыг эцэслэн боловсруулж дуусгасан бөгөөд төслийн бүтээн байгуулалтын ажлын гүйцэтгэгчийг 2026 оны 7 дугаар сард сонгон шалгаруулахаар бэлтгэл ханган ажиллаж байна. Түүнчлэн төслийн барилгын ажил эхлүүлэх бэлтгэлийг хангах хүрээнд метроны инженер мэргэжилтэн бэлтгэх хоёр дээр нэмэх хоёр хөтөлбөрийг нийслэлийн засаг даргын тамгын газар, шинжлэх ухааны технологийн их сургууль, тухайн инженеринг компани хамтран хэрэгжүүлж байна.